Энэ зуны хамгийн том нүргээн XMF олон улсын хөрч минь админ эхний өдөр Lumino, Tatar, iStop, Zitze, Dizay, Saryuna, Dizant, Misisem, Wolfism, Gijin, Viltok, Tanner, Radabas, Vla, Donyor, Akko, Mavirant, Jakul, Ruki, Sanga, Sash, DJ Chin, DJ Zayazirik, Hip Hop, Rap Rudich, Himmel Mitrul Khozun. Нэг хэд нэгэмд нэг аюу тийм эрэг зүйл ойд соёлын ерөнхийдөө түгээ хийчихэж байгаа. Тэгээд яг залуучууд та одоо нөгөө ямар контент үргэж чадах уу гэдгээ бас үзэж байгаа тий. Өсөлттэй өөрчлөлттэй тал нь энэ жил юу бахал? Тий яг мэдээж бид нэ өнгөрсөн жилийнхээс бүх зүйлүүдэд давуулж хийж байгаа. За энэ жил бол онцлох юмнууд нар хоёр дахь өдрөө бас pop урсгалын нэмж оруулсан. За тэрнгөөрөө бид нөгөө илүү өргөн тий илүү олон насны тийм хүмүүсийг авчрахыг хүсэж байна. Энэ жил бол өвөр Монголоос ирж байгаа, Бурайдаас хүмүүс бас ирж байгаа. Тэгээд саналаа ингэж тавьж байгаа, тикетүүд асууж байгаа. Тэгээд энэ маань бол өнгөрсөн жилиг бодвол хамаагүй одоо төвшөлттэй байгаа гэж бид нар харж байгаа тий. 1000 орчим лэдийг ашиглаж байгаа. За гэрлийн хувьд бол 5-600-аад гэрэл ажиллаж байна. За дөгжмийн дууралтын хувьд бол бид нар энэ жил нөгөө Void Acoustic гэж шинэ хөгжмийн тийм бүтэн сет бол хөгжмийн наадмандаа зориулж авчирсан. Тэгэхээр энэ жил бол нөгөө дууд үрс хөгжмийн хувьд бол одоо өнгөрсөн жилийнхээс бол хамаагүй тий. Өөр илүү үдийн дэвшсэн байдлаар байна. Тэгээд ламлж чадчихаа. Заримдаа би ашиглтэн өгтийг арахаар бай гэлтэ. Гэхдээ миний өгтийн нүд хөмсөг үнхээр угаасаа гэлтэ. Хотын төвд болох нь надад аягүй хэрэгтэй байсан. Тэгэд энэ удаас хоёр дахь жилдээ зохион байгуулагдчих байгаагийн хувьд дээрэс нь яг миний хувьд яг одоо онцлог уран бүтээлчээр энэ жил оролцож байгаа нь бол нэр төрийн эрэг очир нь одоо яг Don't Stop цомогийн баярын одоо яг шилдэг үзэгчдийн хамгийн их төргөөсөн дуунуудыг бол бүтэн цагийн тоглолт энэ гоё тайцанд нэр тоглох нь бол үнэхээр тэгсэн ядаа хүлээж байна. Тэгээд дууны хувьд гэх юм бол татар хамтлагтай бид нар өмнө би санахгүй юм байна дуугдуулахад нэлээд амжилттай байсан. Тэгэд энэ жил бас дахиж хамтарч намнайцаар хамтдаа цугтаад гэдэг дуу хийсэн. Тэгэд яг энэ нь болохоор фестивальд зориулж биш. Ер нь бол бид нар хийцэн байсан нь одоо фестивалийн таалагдаад тэгээд яг ямар ч хэсэн маш гоё дөргөө хамтдаа гоё дуу хийсэн. За үзэгчдээ UBS Music-ийн дараагийн зочдыг олзуулж байна. Энэ бол татар хамтлаг. Тэгээд ойр дэх царайгийн удаан хараагүй байсан. Танаас хэлээ. Сайн байцгаана уу? Бид татар хамтлаг байна. За, ажил орон бүтэл тавлаг уу? Сайн. Миний сурлага өндөр байгаа. Их орондоо байна уу? Өчтөр ирсэн. Уур мьюзикт оролцсон. Тийм, их баяртай байна. Сая ирээд энэ хэвлэлийн баг хурал дээр ирээд анх удаа тайзан харлаа. Зохион байгуулалт бол зөвөр тэр хаалгаар орж ирэл үнэртэж байна. Үнэхээр Монголынхаа хэмжээнд өндөр түвшинд хамгийн мундаг хөгжмийн наадам болох гэж байна. Одоо надад бол мэдрэгдэж байна. Татарын олон гоё хит дуунуудыг сонсно гэж бодож байгаа. Ямар дуунуудад болох вэ? Тэгэл анх гарсан хайрыг хүндэл гээл те. Одоо бороо ганцаараач гэдэг юм аа. Яг тухайн одоо дурсамж болсон дуунуудаас болно. Энэ жилийн наадмын сүлд дуун цогтаа гэж дуулсан юм тийм ээ. Тий, бид 3 сараас хойш хийсэн. Тэгээд маш гоё дуулсан, бас хүмүүс сонссон бах. Тэгээд маш гоё. Зуны одоо өнөртөлсөн тийм дуугаа. Маш олон хамтлаг дуушд орж байгаа юм байна лээ. Тэгэхээр татар хамтлаг гэхэл арталтаа маш олон фэнүүдтэй байгаа. Тэгэхээр бүх хамтлаг дуушдын фэнүүд бүгдээрээ ирнэ гэхэлээр маш томоохон цогцлол болох нэ гэж бодож байна. Фэнүүдийг аягүй чилж өрхөө. Тийм мэдээж татарын сонсогч нар бол бүгд ирэх бах. За бүгд ирэхгүй ч гэсэн ер нь бол маш барилдаг шүү гэдгийг бас хэлээ. Ягаад гэвэл энэ жил бол татар хамтлаг 15 жил өнгөрөөж тохиож байгаа. Тэгээд энэ фестивальтаа давхцаж байгаа нь бол бас хөөр онцлог. Төрүү жил бол бид нар оролцоогүй. Учир нь дараа жил бид нар оролцоо хедлайнераар оролцъя гээд тохироо төрөө. Тэгээд энэ жил бол бид нар яг ярьсан ярьсандаа ингээд 15 жил гоё зориулаад бас энэ стежон тоглоно гэдэг бол маш том ийм гоё. Ер нь уран бүтээлч хамтлагийн бол завшаан маш том завшаан байдаг. Тэгээд ийм том багтаа хамтлана гэдэг бол аягүй гоё.
Тэгээ энэ бол бас гоё их тийм соёлыг түгэж байгаа. Нэгсэндээ урам мэдээлэлээр дамжуулж ер нь бол аливаа нэг юм мессежүүдийг хүргэж идэг. Нийгэмд маш гоё соёлыг тарьж идэг. Нэг үдс санааг сурчилж идэг. Тэгэхээр энэ бол маш том гоё соёл болж байгаа. Ингээд жил болгон болж хийж байгаа нь бас их сайхан болж байна. Урам мэдээлэлч дуучин болгон манай Адамд их ач холбогдол өгөөд бэлтгэж байгаа юм байна. Танаа зүгээс онцгой surprise юу вэ? За манай зүгээс онцгой surprise гэх юм бол жагаа авчихсан. Тайсна гараагүй хэр утсан. 2 сар. Бид нар сая 12 сарын 17-нд шинэ 2015 жилийнхаа ойн тоглолт. Одоо энэ ойн энэ жилийн эхлэлийг тавьсан. Тийм болохоор энэ удаагийн наадамд бол бид нар ер нь 15 жил бэлдсэн гэлжий. Ер нь татар хамтлагийг бас түүхэндээ маш олон фэнүүдийг үзэгчдийг цуглуулсан хамтлаг гэж боддог шүү дээ. Тэр гоё түүх дурсамжтай. Тий. Анхны цонг мань бас маш ихэр борлуулагдж байсан 178,000 авах тий. Тэгээд яг нөгөө алтан пенс одоо яг нөгөө их борлуулалтын хэмжээгээр алтан пенс авч ирсэн. За мөн бас нөгөө open air-т хамгийн их одоо сонсогчтой үзэгчтэй цуглуулсан 23,000 гэдэг лөө. Тий, тэгээд тухайн үед ч нөгөө хан хэрмэн нураад за боо юм болж байгаа шүү дээ. Тэгээд бидний одоо мөрөөдөл бас энэ тоглох. Тэгээд ер нь бол бас туу удахгүй энэ жилдээ бодлоох 20 жилийн агаар ч юм уу бид бүхэн яг энэ стэжонд бас тэгж дүүрэх юм сагс юм мөрөөдөл бас байдаг. За 15 настай татар хамтлаг юу төлөвлөж чинь шинэ уран бүтээлүүд гарах уу? Айд зориулсан ажил уран бүтээлүүд гэсэн. Шинэ уран бүтээл гарнаа мэдээж гарна. Жага гэхээр бүр илүү гарах байх гэж бодлоо. Тэгэл байгаа шүү. Тэ. Одоо энэ цог манах маягийн л тэ. Жага бол энэ тийм үүрэг бай өгсөн ш та цог алдж болохгүй шүү тэ. Орон зай алдж болохгүй нэр цогоо алдж болохгүй гэж байж гараа. Миний 20 онд ирээд нэг таа нэг сэлэн мэргүүлнэ гэж. За ингээд манай нэвтрүүлэг яг одоо баасан гаргалтыг та нар тайлсан дээр байж хатгаж байгаа. Тийм учраас татар арай гарч амжаагүй бүгднгийн төвцэн гэлэхэд орж байна. Ингээд татар хамтлагт хамтдаа дөрөгцгээе. Тухайгаарын дуулан хамт төсөөлөд үзээрэй иний хамт өрөө чирэгвэн чиний минь мөрөөдөл хаа хүрхий энэ бүгдийн ганцаараан дуулан төсөөл хэрэгвэн төсөөл чирэгвэн хамт